За, миний влогийн одоо ээлжит нэгэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Одоо ингээд манай туслахууд влогт одоо хамтран туслах үүргийг гүйцэтгэдэг манай хүмүүс, одоо гэр бүлийнхэн маань энд явж байна. Бид нар одоо энд юу хийгээд ямар ацаагаа явж байна вэ гэхээр Gem Palace дэлгүүр дотор явж байна. Шопинг хийнэ. Зүгээр байхаар бас дэлгүүр хэсэхэд бас сайхан өдөр байна шүү дээ өнөөдөр чинь. Тэгээ нэг бандаж авдаг юм уу санаатай. Явж байна да. Хой хой хой. Хүүхд аллаа. Энэ лифт. Тэгээд одоо бандаж авъя гэж бодож байна. Calvin Klein. Calvin Klein гэдэг бандаж шүү. Тий. Гоё брэнд шүү дээ. Hi. Юм сайн хараад байгаа. Энэ тэнд таарвал манайхаа хачин хагалчаа. Одоо ч орохгүй шүү хөө. Наад хоолой молоо хасаарай хөө, энэ миний влог. Багнаа гэдэг үг нь төрсөн өдөр болж байгаа. Одоо эдний дэлгүүр дээрээс хамгийн хямд хүн авахгүй байгаа. Тийм, нэлээд удацсан. Нэлээд удацсан. Ер нь цавууны хугацаа ч юм уу дуусч байгаа ч юм уу мэдэхгүй магадгүй. Өөрөө өмсөж явж байгаа улан салах юм бол салах юм бол одоо тэгээд хүний өгсөн пүүз аятайхан өмсөхгүйгээ зодно. Дахиж пүүз өгөхгүй зайлчаашаа. Тэ? Тийм зорилготойгоор ирсэн байгаа. Тийм. Одоо тэгэхдээ бас бидний бас нэг crime and partner ирж байгаа. Тэгээд хамтдаа сонголтоо хийх бол. Тэгээ. Гэхдээ ер нь бол бас яг хуу бас одоо цавууны хугацаанд дуусч байгаа пүүз дэлгүүрээс одоо зараа байж ч гэж байх. Зүгээр саях бол гейм тийм ээ. Тэгэхдээ ер нь хамгийн хямд энэ аль болох. Тийм. Одоо нэг 50-аас 60 к. 50-аас 60 мянган пүүз. Зөв. Ориг пүүз байна. Баах л ёстой доо. Сони юм даа. Цаа чи 103-ыг зараад тахад битгий давраад гараач. Бид нар чи ер нь цаанаасаа 50 60 авдаг юм шүү. 5 6 мянгаар авдаг гэсэн шүү дээ. Бид тааш мэдээдсэн юм аа. Хэдэн тоноор нь 5 6 мянгаар авдаг. Баяжаад байгаа байхгүй юу? За, манай хайрын захиалга ирсэн байх хэвээр. Энэ л байна. Энэ бас ер нь бас сүүлийн үед их анхаарал татж байгаа. Travis Scott. Брэндон Миллер гээд шинээр авсан пүүз байгаа. Худалч татдаг шээ. Оо, энэ биш. За. Джон Уильямсон гэж шатдаг шүү дээ бас. Zion Williamson. Zion. Үгүй, Джон. А, Джон. Джон Уильямсон. Биш, наа чин Dwyane Wade байна харвас хайрцаг марцаг. Тийм. Travis Scott ямар өнгө лээ? Энэ бас гоё шүү дээ. Энэ сүүлд гарсан Sunflower гэдэг өнгө. Midnight шүү дээ. Midnight билүү? Тийм. Ийм өнгө байгаа. За, өмсөө үзчихээр. Midnight. Энэ ер нь Монголд байхгүй те. Биш, энэ чи хэд билээ? This one. Манд нь сая 500. Сая 500. байгаа мó? 42 хагас. Яг арзмаар нь шүү дээ. Манай одоо хөл сунаад байлээ. 43. Үгүй ээ, Jordan нэг бол Эмэгтэй size, woman size болохоор өмсгөл нь жоохон нарийнхан урт. Тэр чиний хөл. Нэг дээр нэмэх нэг байна уу? Мам оор. Нэг Брэндон Миллер авлаа, нэг Zion Williamson. Бүгд байна уу? Тасархай юу. Яг таарч. Яг таарч. За. Тэр нь томдтой чаавас. Тэр чинь men's юм чинь. Энэ чинь GS юу women's юм чинь. Women's. Тийм. Энэ үү? Тэгэхээр чи энэ 40 нарийнхан Би women's 25.5. Галзуураатай инхийг ирж. Би энийг яриад байна. Энэ шаран хийж sunflower. Midnight гэж тохирсон шүү дээ өмнө. Midnight. Midnight. Энэ нэ. Энэ чинь сая 500 адилхан. 42 хагас байна. Яг хөөрхөн юм бэ тий зам. Яг орж ирдэг үнээр өгч 350. Гэхдээ 275 шүү дээ. Юу гэж 350-аар авчирч байна. Тэгвэл дампуур нэстэй. Э, энэ яг авч ирсэн шууд буцаагаад авчиж тавьж Үгүй наа чи ингэдэм бэлээ. Хулгайлаад аваа явах юм шиг. Би тийм хулгайч харагдаад байгаа юм уу? Ингэдэм бэлээ андаа. Өөрийгөө өмсөж үзүүлж Би тийм хулгайч харагдаад байгаа юм уу хүмүүсээ? Юу болоод байгаа юм бэ? Өмсөж байсан пүүз аваад хураач энэ газар юм уу? Энэ хүн. Энэ яг мэддэг хүн байна. Менежер нь. Энэ үнэ халаарай. Энэ үнэ халаарай. Энэ чи болохгүй шүү. Энэ чи эвгүй нөхөр биш. Тэгснээс зүгээр энийг авчирснаа зүгээр үдээсээ сулж байсан буцаагаад тавиаш. Тэ. Энэ угаасаа хааштай авахгүй юм байна. Зөв биз. Биш. Би тэгэхдээ энийг авч болж байгаа байхгүй юу? Тэнгүү чи хуцчдаг байхгүй дараа нь. Би одоо энийг сая 500-аар авсангүй би халуулна үстэй. Аа, номод. Тийм. Тэгээд аа ингээд амтхан бараг 103 муур байх нь авцсан гэд хилчдэг. Чи хүрч ирээд үнэнийг хэлээд ямар ч найз байхгүй. Хамгийн гол нь араа би дандаа Энийг cut шүү. Би худлаа ярьдаг болохоор. Ингэж хүмүүн амьтнаар тоглодог болохоор Номио над бараг итгэдэггүй байхгүй. Итэг чамд чи тэр сүүлд action figure дээр надад цусгүй алсан шүү дээ. Чи над худлаа ярьсан байна гэдэг. Тэр бол би албаар тэгсэн. Хүсний чи албаар. Та хоёрын дунд бас ийм beef те. Зүгээр байхаар хагарал хэрүүлийн алим. Аа. Гоё миний амьдралыг зууц. Би үүдээдсэн юм аа. Унтраа унтраа одоо ингээд. Юу? За бид хэд өнөөдөр Мигагийн төрсөн өдрийг тэмдэглэх гээд лаг хоцорж ийн гэж бодоод яарад ирсэн боловч Мига өөрөө дөнгөж гэрээсээ гарч байна. Тийм ээ. Тэгээ одоо төрсөн өдрийн эзнийг хүлээнгээ нэг газар сууж байх юм уу? Тэгээ энэ 25 дугаар 25-ын түндэмүнд ойр солонгос бол мэдээгүй юм байна. Юу хэрэгтэй вэ? Юу хэрэгтэй вэ? Ямар ууртай. Намайг хаач. Хүмүүсгээ зангиз. Гараад өг. Хөөш энэ яг гол нь бид нар одоо хаана? Яг энэ чинь дотор зөндөө юм шүү. Энэ уг саунд орох гэж ирсэн. Зөндөө байгаа. Тэгсэн чинь ийм хоолын газар болгоо авцаах юм. Төөгийн өдөр ийшээ байн гордог байсан баг. Би ч одоо урд нь яг энүүгээр ингээ бов гаргаа явж идэг гэсэн. Тий. Төөгийн энүүгээр гаргаа явж идэг байсан. Би тэр цаана. Саун штэ. Саун штэ. Нэрээ саун штэ. Бидний сауныг юу болгоо яач вэ? Түндэмүн саун л гэж ярьдаг байсан. Хэзээ түндэмүн хоолны газар гэж ярьдаг байсан. Хэзээ ч тийм байгаагүй шүү дээ. Яа. Ингээд явж идэг байсан. Энэ 0 байдаг. Ингээ шална. 0 байдаг. Ингээд Ингээд тамаку байдаг болчих. Энэ бас дахиад аюу сайн 0 0 болсон. Яг 0-ын сонирхол байхгүй. 0-ын сонирхохгүй гэж. Арай Дагна чи ямар тэнэг юм бэ те. Танай влогийн одоо хоёр гол дүр. Хандаа гол дүрээр жүжигчээ. Энэ хоёрын влогийн хандлт ер нь чи хөдөлд байгаа шүү. Харин одоо байхаа. Чимэг юу гэдэг юм те? Яах юм одоо. За ядаж микийг барьж өгье дээ тий. Микийг жоохон ойртуулчих уу. Одоо энэ цалин цагаан хэзээ орох вэ хөө энэ одоо бас влогийн үзэлт бас гайгүй яваад байгаа харагдах юм. Гол дүрийн жүжигч ерөөсөө юм байхгүй энэ. Загнаал. Хуцалгүй лайк дараал явж чи. Лайкыг бол дарж байгаа л та. Энэ дээшээ хайчих гээд байгаа юм бэ? Энэ дээр дахиад зөндөө байна. Энэ зөндөө саун байгаа юм уу? За оръё. Энэ давхрын саун уу. За одоо ийшээ дээшээ явъя хэдүүлээ. No Baby Shop гэж байна. За Baby Shop руу бас сонирхох юм байх. Бас байж болно. Chicken Bear Music Food Drinks. Гадаа даарахгүй юу? Терраса. Терраса гэдэг чинь одоо terrain гэдэг үгнээс гаралтай. Уг нь бол сайхан л юм. Гоё гоё өдөр байсан бол сайхан. Би бол террас их дуртай хүн дээ. Би бас дуртай. Айгу амар ийшээ шүүс. Энэ ер нь одоо энэ юу болоод байгаа юм бэ засаг төр? Ер нь ингээд байна. Одоо өөрөө чи өнцөг юу вэ энэ одоо хиннийхэн зөв хинийхэн ч буруу юу одоо ялгахаа байлаа шүү дээ одоо чи одоо. Одоо юу л да хүний зөв гэж бол байхгүй. Байхгүй үстэй. Тэгээ буруу л гэж байгаа. Дандаа буруутай үйлдлүүд. Аа цүнх мөнх гээл те. Уг бол тэрэнд буруу байхгүй шүү дээ. Цүнхэнд. Цүнх бол өөрөө хүнээ сонгож очихгүй. Тийм шүү дээ. Тэр цүнхэнд буруу бол байхгүй. За нөө зураглаач одоо юу бол одоо энэ дүү хүү бас энэ шинэ дадлагын бацаан авчихсан юм аа. Харин тийм байна. Балаа балаа юм бичээ. Сая ГҮЦ-ээс ирж байгаа бацаан юм шүү. Тийм ингээ балаараа. Тэр энэ огцорох зөв юм буруу юм уу? Огцорох гэхээсээ илүү би бас оцгорт илүү гоё анхаарал хандуулаад. Огцорохыг бол бас сайн мэдэхгүй. Оцгор бол гоё шүү дээ. Огцорох талаар бол сайн мэдэхгүй. Байкн дээр бас оцоогоод тийм үү? Оцоогоод тэгвэл бас гоё гэж сүүлийн үед яриа гараад байгаа. Аа за. За ер нь бол нийгмийн одоо ард иргэдийн байр суурь ер нь иймэрхүү байгаа юм байна. Тий. Тэгэхээр одоо дараагийн хүнээс бас яриа авъя гэж бодож байна. За сайн байна уу та? Сайн байна уу юм бэ? Аа энэ гудамж таарлаа өөртөө чи. Аа за тийм байна харин. Тэгээ энэ юу болоод энэ гадуур нь Наадахаа хөхүүлэх нэ. Аа за уучлаарай. Огцор гээд оцгор билүү? Оцгор. Оцгор. За. Оцгор гэж энэ талаар ер нь үзэл бодол илэрхийлмээргүй байна. Ер нь юм ярихаар л зөв ч юм ярьсан, буруу ч юм ярьсан, буруутах. Сэвэд байна уу? Тий, юу ч ярьсан буруутах. Сэвж гин өөрөө. Одоо би ямар бууз шүү дээ тийм ээ. Гэхдээ бас сэвэл байна. Бууз лугаа адил сэвж гин үү? Сошиалор. Аа энэ бас болохгүй л дээ бас. За баярлалаа. Энэ иргэдийн бас үзэл бодол нэг иймэрхүү байх шиг байна. За дараагийн хүн дээр очъё. За сайн байна уу? Сайн байна уу? Энэ гадуур юу болоод байна энэ оцгор гэнэ үү? Талбай дээр оцгороо гэж нэг юм яриад. Оцгор оцоо яа гэдэг юм бэ? Огцроо. Огцор гэдэг юм уу? Оцгор гэдэг юм уу? Огцрох амархан штэ. Хэнийг огцруулах гэдэг нь юу болоод байгаа юм бэ? Аа нэг Данх гэдэг нэг хүн байд юм шиг. Данхаа. Тий. Нэг хүн байд юм шиг байлээ. Энэ зөв юм уу буруу юм бэ? Огцрох юм уу яах юм? Байж ах юм уу? Үгүй, тэгээ шууд огцруулчихаар чинь бас утгагүй санагдаад байх юм аа. Жоохон бас, тий. Тийм, шууд огцорчихоор чинь аймар амархан бас огцрох нээрээ амархан хариуцлага тооцоолж ээж огцруулмаар байна. Данх ав. Тэр данхны бас нэг юм жижигхэн нэг юм жижигхэн данх бас байна уу? Жижигхэн данх гүц нэг гүц нь гүц байх шиг байгаа. Тэр гүц жоохон <laughs> Гүцснийх нь их данхаа бас нэг жоохон үрж мүрээд тэрнээс нь ингээд бирд гарч ирж мэрээд хүслийг биелүүлдэг юм уу юу? Бас нэг тийм яриа явах юм бас энэ бас юу болоод байгаа юм бэ? Одоо энэ чидийн орон юм уу? За, баярлалаа та бүхэндээ. За, ингээд өдрийн толь нэвтрүүлэг энэ үрээр өндөрлөж байна. Одоо ингээд тун удахгүй бас нэг иргэний яриаг авах болно. Тэ. За, баярлалаа. За, Дагнагийн төрсөн өдөр дээр ирсэн байна. Дагнаа хүү. Тэгээ бүгдийг нэгээс цуглуулсан боловч одоо цаг 2:30 болж байна. Сая өөрөө 5 минутын өмнө орж ирсэн шүү дээ. Удаан Би ер нь угаасаа төвшөөхтэй ярихдаа хоёроос л тохирохоор өөрөө ч ярьчихсан. Өчигдөр шөнө бас сторинуудыг харахад бол жоохон тийрсэн, уусан, уусан, эмо, эморсон, тий. Амьдралаас залхсан. Тий. Дажгүй. Чи намайг хутгалахад цамцыг чинь цус болгосондоо би чамаас уучлахгүй. Худганаасаа уучлахгүй. Гэсэн нэг тиймэрхүү хуц нийтлэл. Хоолойг нь хэрчиж байхад тэгээд хоолнд минь зүү хийж байхад миний шүдэн завсар орсон махыг авах гэж байсан гэж би чамд итгэсэн. За, юм яриарай. Одоо юу ярих вэ? Нэг нь одоо юу ярих вэ? Нэг нь тийрсэн хүн одоо. Ярих юмгүй л гэж. Бэлэг өгч тий. Гурван ах нь бас дундаасаа гуйлаад Яг вэ бас. Тренд. Трендэд байгаад тий. За. Unbox time яава. Чи ч одоо дургүй юм шиг чи. Наа чи аханд яг тренд болж байгаа. Энэ жилийн new trend. New trend. Мод иргэнэ гэж. Nike D6000. D6000. Мөн биз? Биш. Андаа. Биш D T T6 T600 600 нөгөө нэг Терминаторын P6000 юм шиг. P6000 тий. P 6000 гэнэ. Өө 6000 гэсэн биш. Тийм байгаа шүү мэ. За, баярлалаа. Гурван ах. Арзмаар 41 мөн биз? Мөн яг. Яа. За 22 хүрч байгаа сэтгэл. Одоо энэ өндөрлөгөөс харахад хэцүү байна л гэж. М орл нь гараагүй. Гараагүй. 22 нэр Өсвөр нас дуусаагүй байгаа юм шүү. Өсвөр нас хүн байсан. Өсвөр насны эм орл дуусаа. Тэгээ манайхан сайн ажиглах юм бол Дагнагийн ингээд Яаж тийм нүд нь шаралдсан, нэлээд уусан, шатсан, Би ерөөсөө өчигдөр унтаа. Караоке хийсэн. Унтаагүй. Тэгээ компьютер харц. Маргааш яаж хоцрох уу гэж одоо. Компьютер харцуулсан тарсан. Аа, бодлаа чи өө караоке хийжсэн шүү дээ. Тэгээ тэгчээд байгаа би шүү тарьсан шүү дээ. Тэнд чи ууж муугүй байсан. Тэгээ яагаад нүд чинь шаралдсан? Унтахгүй юм чам. Яг унтахгүй байгаа. Унтахгүй уйлжаад байгаа. Унтахгүйгээр нүд улаад энэ чинь шаралдсан. Уултай андаа. Уултай. Уултай үстэй. Манай шаралдсан байгаа үстэй. Ууцаад үстэй. Шал цагтаа явж идэг гэсэн. Шарлж марлаагүй шүү бас. Манай хүн бас энэ влог млог аймар үздэг юм билээ шүү. Буруу ойлголт төрчихгүй дээ бас. Тийм ээ? Өчигдөр тэврэлдээд унтсан чинь үнэн юм байгаа шүү дээ. Тэр бол бас 100% биш шүү байхгүй. Аймар тэ унтуулж гараа явцсан. Санаа уул дээр чинь зантай тийм тойруулж ярьж байна. Аа, тэр талаар бол тэгэхээр Ингэж асууж энэ бол сайхан газар байна. Танаа хоолны хордлого чинь хөл рүү орчтой. Гэтэ бол тэн дээр бол Өөр төрлийн дахиад Ямар газар вэ? Байна. За, тэгээд дүүгийнхаа төрсөн өдөр дээр манай дүү бас жишгийг дагаад те алкоголгүй төрсөн өдрөө тэмдэглэж сайхан хоол унд иддэг байсан. Түрүү жил мэл бол бас чанга байсан. Ер нь бол санаж гэн энэ тэндгүү уйлсан, бөөлжсөн одоо яриад байхгүй. Тогоосон тогоос. 22 нас хүрж байна дүү маань, тэгээд удахгүй бас ах нарынхаа араас ороод тийм ээ. Одоо юу ах вэ? 30 хүрэхэд чинь. Тэгээ сайхан хоолоор дайлсан дүүдээ маш их баярлалаа. Аа, би бас яг тэгж бодож ирсэн саяхан биш. За, тэгээд бид хэдийн дараачийн point болохоор би нэг камер авах гээд байгаа. Веб камера сольж. Тэгээ энд туслахаар ах найз хоёр маань надтай хамт явах болно. Тэгээд инхээ бид дөрөв үргэлжлүүлээд шоу цэнгэний худлаа яриад байгаа. Одоо яг үнэнийг хэлэхэд юм Дагнагаас холдож байгаа бид тэр шоу гэж байна. Төрсөн өдрийн жоохон тусдаа тэмдэглэнэ. Тийм, тусдаа тэмдэглэнэ. Хамт байгаа хамт тэмдэглэж хамт байгаа дэмий юм байна. Ер нь яг төрсөн өдөр тэмдэглэж байгаа хамт байгаа ер нь дэмий юм байна. Ярьшиг ярьшиг. Утгаа мутгаагаас болоод бас Vibe чад нэлээд бүх юм блаа. Ямар ч vibe болчих шүү дээ. Сонин болчлоо манайхаан. Гадаа үнэхээр сайхан ногооржээ. Дэндүү ногоорсон байна. Дэндүү ногоорсон. Хаашаа явчих вэ? Бид хоёр сая жоох хоцроод машинаа арай зогсоолтой газар тавьчлаа гэсэн. Бичээд байгаа юм уу? Бичээд. Ямар санаа зовмоор юм. Өнөөдрийг гэхдээ хостыг одоо энхээ намайг хий гэсэн л дээ. Хост хийх чинь бас үзээтэй л байт юм байна. Мэдэхгүй чадахгүй юм их л гарч ирдэг юм байна. Яа яа хүйтэн юм бэ гэхдээ. Би нэрээ бүр гэрээс гарахдаа шорттой явж исэн гээл удчих нэр түрүүн бүр. Cool Kicks-ээс өмнө ээ энэ мөнгөний өгөөгүй шүү дээ. Өнгөрч байгаа чи. Шорт авсан юм. Авсан. Яах вэ? Морт морт хийхгүй. Морьсон те. Морж байгаа манайхаан би өмдний мөнгөө мартцсан шүү дээ. Би авсан. Sony-гийн камер. За. Тэгээ нөгөө стрим дээр ашиглах гэдэг юм. Одоо ингэж байгаа юм шүү дээ. Live stream зүгээр бичихгүй шүү дээ. Зүгээр шууд харуулна шүү дээ. Тийм зөвхөн харуулна. Тий, тэрэн дээр юу ашиглах гэдэг байгаа юм? Тэн дээр Юу лээ зааж. Өдрийн За өдрийн мэнд өнөөдөр надад хоёр хүн байна гэж. За өдрийн мэнд тэгээд би өнөөдөр та бүхэндээ нэгэн онцгой зочдыг танилцуулах гэж байна. Өнөөдрийн манай влогийн зочид. За Юу байцгаа? Та бүхэндээ Live vlog гэж харуулсан байна гэж. Минжээ болон Зулаатайгаа өнөөдрийн ланч хийж байна. Одоо ASMR. Бид гурав биш үү Централын нийт хоолны дээр Паул хөнгөн ланч хийхэд миний яриа сонсогдож байгаа юм болоо за сонсогдож байгаа. Бол дараа нь дивсэд оруулчихгүй энэ. Тэгээ за Минжээ юу захиаллаа? 12 цаг болсон хонины махан юу гэлээ? Хонины мах, хонины хааны мах гэсэн. Хонины хааны мах. Зулаа бол анхнаасаа бургер идэх гээд тий зарж ирсэн. Би нааш арыг нийч заа. Нэр ганц биш үү Зулаа. Оо. Аа. Би бүр яг ялцч өлсөж өгөх гээд Унтчлаа бараг. Аймар өлсөөд хоолны өмнө ялцчгүй нэг юм идэх юм захиаллаа. Өнөөдөр унаа. Уудаггүй өнгөрсөн гэдэг. Жоох уух гээд ирд юм аа. Сайхан үе байсан гэхгүй. Сайхан үе гэдэг байгаа шиг. Цараа бид гурийн хоол ирсэн байна. Зулаагийн бургер. Арай хүрчлээ хүрчлээ. Шүргээл өнгөрлөө. Хүрсэн юу? Бид гурийн десерт ч юу. Тийм юм шиг байна. Гурван сэрээтэй байгаа зү. Энэ юу лээ энэ caramel cheesecake гэсэн юм байна. Ийм хөөрхөн. Тийм төвшөөч хоёрыг зүрхэн аанаас тий. Чулууцсан нэгийг. Хүүхэт. Влог чинь бараг 48 ялцсан. Нэг бол ийм аймар дотно. Нэг бол ийм. Би энэ хоёрын нөхөрлийг жоохон ойлгохгүй шүү. Одоо нэг бол зүрх гаргана. Нэг бол салавч гаргана. Бүгд хайр шүү дээ. Би сая зааланд орж бүгдээрээ сагс тоглож дуусчаад гарч ирж байна. Тэгээд цараа. Алинэ цаашлж байгаарай. Төвшөөгийн захиалсан фигурнууд ирсэн байна. Бид хоёр гэртээ харьж байгаад гоё бичлэгнүүдээ хийж тавих бодол байна. За зүгээр яг хэсгийн та хэдэд харуулъя гэж бодлоо. Ойрдоо. Яагаад байгаа юм тэр? За мэдэхгүй юу ч болсон юм байгаа ми гэнэт л хэрүүл хийгээл эхэллээ. За hi guys. Тэгэхээр надад нэг ийм гоё зүйлс ирсэн. Мэдээж энийг бол найз багийнхаас буюу Real Sneaker Shop-оос захиалж авсан байгаа. Тэгэхээр та бүхний харж байгаачлан Америкийн нэгдсэн улсын шигшээ багийн өмсгөлтэй Майкл Жордан USA. За мөн Memphis Grizzlies багийн суперстар тоглогч Ja Morant, Brooklyn Nets багт тоглож байх үеийн Kevin Durant гурван ширхэг юм ирсэн байна. Бүгдээрээ хамтдаа задалж үзэцгээе. За мэдээж ахыг хүндлээд шууд Майкл Жорданоос явсан дээр хаа гэж бодож байна. За эднэр маань болохоор бүгдээрээ доороо нэг ийм хавтантай ирдэг байгаа. Энийг нь болохоор ард нь ингээ босгоо тавьж болно. Эсвэл бол хэвтээ stand болгож болно. За энд бол жижиг заавар. За энэ яадаг вэ гэхээр энэ модель хэд үйлдвэрлэгдсэн хэдэх нь вэ гэсэн ийм сонголт байхгүй. За 5000 үйлдвэрлэгдсэнээс 2098 дахь нь аа гэж байгаа. Ер нь бол оригинал гэсэн одоо сертификат гэх юм уу. За тэгэхээр MJ-гийн маань хувьд бол энд харагдаж байна. Агуу Майкл Жордан бидний гэрт хүрэлцэн ирлээ. За энэ бол Jordan 7 Олимпик гэдэг пүүз өмсчихсэн. 9 номертой Майкл Жордан. За энд ийм бомбор бас тусдаа ирж байна. Оо бүр өмдтэй юм байна. Тэгэхээр хэдүүлээ яаж болох вэ гэхээр өмдийг болоод бомбрыг өмсгөх боломжтой гэсэн үг. Халаалтын хувцас гэх юм уу? Одоо бомбер гэх юм сайш. Халаалтын хувцас байгаа. Ийм ч баруун гар. Би бол бүгд баруун гар. Аа, эдэн нь зүүн гар. Дээд хэдэн зүүн гар юм уу? За нэг юм ууртай 1.6 фигур ирсэн байна. За энэний доор бас юм байгаа л да. За энд болохоор бөмбөг нь байна. 1992 он USA гэсэн бөмбөг. За энэ бас суурь нь байгаа. За гэхдээ хэдүүлээ суурийг ашиглахгүй. Нэлээд олон фигурүүд болж байгаа учраас суурийг ашиглахгүй гэж бодоод байгаа. За эхний Майкл Жорданы хувьд бол нэг иймэрхүү. Дараагийнхаар нь хэдүүлээ. Ja Morant. За Ja Morant. За Memphis Grizzlies-ийн стандтай одоо background гэх юм уу? 5000 үйлдвэрлэгдсэнээс 824-т нь үйлдвэрлэгдсэн сертификат. За энд бол Grizzlies basketball гэдэг hoodie тэй. За бас яг hoodie биш юм байна. Зөвхөн шууд гадуур нь давхарлаа өмсгөчихөөр юм байна. За Ja Морантт маань хүзүүндээ наалттай явж байна. За ялгаа байхгүй Grizzlies basketball гэдэг энэ юуг нь өмсүүлчихье хэдүүлээ. За Морантын маань хувьд нэг ийм сонин юмтай ирсэн. Энэ юу вэ гэхээр мэдээж буу. За тэгээ NBA-д бол одоо буудаж байгаад тийм ээ буу барьж байгаа бандуулсан хүн байгаа шүү дээ. Тэгээ Морантд маань хоёр ширхгийн буу ирсэн. Ямар ч нэгийг хэдүүлээ гарт нь байруулчихъя. За тэгээ элдэн янзын sign их үзүүлдэг, celebration их үзүүлдэг тамирчин шүү дээ. Ja Morant. Энэ тэгэхдээ бууг нь бараг гарт нь биш. Хоёр буу байгаа. Хоёр бууг нь зүгээр pocket руу. Энэ буу нь бас их сонин. Магазин гарч ирнэ. Дотроо ийм сум нь харагдана. Энэ хойшоогоо цэнэглэгдэнэ. За энэ чи Rookie of the Year Ja Morant-ийн Rookie of the Year цом нь байна. За Morant-ийн бөмбөгийг бол гаргахгүй. Энэ доор бол мэдээж бөмбөг нь байгаа. Memphis Grizzlies-ийн stand нь байна. За тэгээ хамгийн сүүлийн юм бол Brooklyn Nets. Kevin Durant. За энэ юм сонин юу юм бэ? Аа нөмрөг ирсэн байж штэ. Хадуур ирсэн алуурчингаар бас нэг хэсэг Durant-ыг яриад идэг байсан. Тэгээ тэрнтэйгээ холбоотой юм шиг байна. За KD маань л энд харагдаж байна. За KD-гийн маань хувьд харин сүртэй гоцгойд олон юм байхгүй юм байна. Гэхдээ энд бол NBA аваргын MVP-гийн хоёр цомтой ирсэн байна. За бөмбөг нь тэнд байсан. Гарны сонголт. За энэ гарын хийч. За энэ нөмрөг яах вэ? За нөмрөгийг бол буцаагаад хийч дөө. За ийм амьтад иржээ. Хэдүүлээ тэгээд одоо эдгээрийг нэг тийм пөзөнд оруулж зогсоож бас үзье та тийм ээ. Бусад нөхөд дээр нь аваачиж. За тэгэхээр ах дүүсийнх нь хувьд бол энд харагдаж байна. Энд нэг ийм шийд байгаа. Яг Enter Bay-ийн өөрийнх нь шийд. За энэ ч Kobe-гийн бүх оддын тоглолтын MVP-гийн цом нь байгаа. Энд бол current гэх юм уу те. Kobe энэ ч Prime Kobe байна. За энд бол мэдээж та нарт яг үзүүлж амжаагүй байсан. Ямар ч unboxing яваагүй нэг зүйл байсан. Тэр юу байсан бэ гэхээр LeBron James байсан. Бүх цаг үеийн онооны рекордыг эзэмшигчд нь ингээд Enter Bay-с зориулж гаргасан ийм LeBron Энхээгийн 23-аас 24 оны үндэсний дээд лигийн аваргын бөөгжийг гарт нь бариулаад энэ дээр ингээд суулгачихсан. За одоо хэдүүлээ нөгөө гурваа энд байрлуулах том ажилтай. Kevin Durant. Kevin Durant-ийг энд суулгана. За хэргийн эзэн Ja Morant цомыг бол энд тавьчихъя. Ja Morant-ыг жоохон буутах марктай. Our legend, undisputed агуу Michael Jordan. MJ. За, MJ ахыгаа түр ингэсгээл тавьчих дөө. Ууш дараа Kobe-гийн stand дээр зогсоолоо. За, ингээд тавьчих.